За уцаан дараагийн бичлэгээр тавтай морил. Өнөөдөр бид нар болонгуут шинэ Rapid World Event-ийн 3 дахь хайрцаг Matt T-г задлах гэж байна. 20 долларын үнэтэй Butterfly Tiger цөөхний зурагтай тийм хайрцаг байна. Тэгээд хэдүүлээ 100 задлаа, тэр ашигтай хэр алдагдaltaй гэж харцгаая даа. Тэгээд дотор нь юу байсан танилцъя. За оронгуут дотор нь юу байна вэ гэвэл байгаа сте. Хамгийн үнэтэй нь болонгуут Talon Sapphire байгаа юм байна. Тэгээд Butterfly Tiger Tooth, тэгээд Bayonet Gamma Doppler Phase 2, Gat Ruby, Survival Phase 2, тэгээд Bowie Knife Fade байгаа юм байна. Нэмэлт 2 skin тэй юм байна. Joker задлах жоохон онцгүй л байна. За тэгээд зүүг задлаа үзье. Тэр ашигтай хэр алдагдaltaй харцгаая. Бүүм 100 хүрсэн. Эхнийх дээр ашиг хийсэн. Алдсан. Оо, хоёр. Royal харахаараа баясдаг өвчтэй л дөө би. За 50 задалсан бид нар энэ ч 1000 доллар яа 25 алдагдaltaй юм байна. Оо, Royal. Ooh, that's nice. Royal. Royal. Oh, Royal. Oh! Royal, double Royal. Nice. We are cooking. Boom. And last one. Нийтдээ 100 задлаа бид нар 2000 доллар үрсэн. Тэгээд boom. Okay. 2000 бараг буцаагаад авч байгаа юм байна. Ойлголоо. Би giveaway team хийх хэрэггүй байгаа санагдаад ах юм. Манийх нь giveaway-ийнх нь баланс дууссан байгаа санагдчих. 1 долларын giveaway хийж болно нэ. За өнөөдөр бичлэг giveaway хийх бахны харамсалтай. За хэдүүлээ тэгээд Joker-оор нээж үзье. Joker нэг хүнтэй биш хаа. 359. Okay. Ингээд таваар нь задлахад оо эхний гурав дээр бол бат ашиг юм биш үү? Гөөв юм биш үү? Э? Sapphire, Sapphire, Sapphire. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. За больчихоо. Хэдүүл зүгээр больчих те. Хэдүүл зүгээр л больчих. One more. Back to back. Oh my fucking god. Back to back to back. Back to back to back to back. 7187. Oh my god, I cooked this one. За тийм ёндоотой юм. За хэдүүлээ юу ч болоогүй юм шиг дахиад 20 задлаа үзье. Дэндүү ёндоотой л байна л да. Тэ. Тэр баталгаажуулаа те. Okay, I got ruby. And that one. And again. And boom. Fuck. Гэхдээ бид нар 7000 стил ашигтай. Oh my god. Нэг дараа унагаач л дээ. Rigged rigged. Аа шах өөрийгөө шаа. За батлтаад үзье хэдүүлээ. Тэр хайрцгийг ямар ч амар гоё л байна. Надад бол амар ашигтай л хайрцаг санагдаж байна. Энгийнээр нь ч ер нь бол нэлээд давгүй байсан. Жокероор нугасаа күклсэн. Тэ эхний гурван хайрцаг жоохон онцгүй байсан. Нэг өөх цаг нь болж байгаа юм байна. Дөрөв дэх нь бол күклж байна. Алло. Cyber security ихтэй full throttle симптом байт юм байна. Айл нэг 80% орчмын ашиг хийлээ. Окей. 80% ашиг авчаад түн болж байна л гэсэн үг л дээ. 20% бонустай сайтанд бол би бол дээ 80%, 20% алдагдлыг бол байх ёстой юм гэж боддог шүү дээ. Хоёр талаас 80 80% хэрч бараг 160-аас тэ 60%-аас дээш ашигтай л байвал ер нь бол ашигтай гэж үзээд байгаа шүү дээ. Манийх математик зөв байлгүй дээ. Үгүй юу? За энэ дээр бол утаа шалаа. За харин Joker модоор би нэг эсрэг нэг Google юм. Хүнтэй ашиг хуваамааргүй байна. Нёки дуудчих. За алло. Нэгийг унагаахад күк штэ яг үндэ. Нэг Sapphire унагаагаад л бат штэ. 2800 долларын унагаач чинь харагдчих. Үлдсэн долоод нь хоосон хог орсон ч хамаагүй. Talon Sapphire надад их дуртай байгаад айл унагаачлаа. Яах вэ? Одоо надад унахгүй бол амар эвгүй. Гэхдээ унагаавал бүр за. Гэхдээ ашигтай хайрцаг байна уу? Энэ Sapphire нь бол сайн унд юм байна уу? Энэ 2 2.1 дахин үржүүлэн баталгаатай болчих жоох байхгүй. За эдийг явах нарыг. Харъя ч шүү амар авч байгаа юм биш үү? Өөрийнхөө тэ тоглож байгаа мөнгө хоёр дахь үржүүлсэн. Тэ ингээд 100% ашиг нэмээд 1600 ашиг байгаа байхгүй юу? Тэ 170 мал хувь ашигтай байгаа юм уу? That's crazy. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагасан скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За, I love Sapphire. Гуйж. Give me Sapphire. Please. Талаван Sapphire. Талаван Sapphire. Талаван Sapphire. Талаван Sapphire. Талаван. Yes. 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 Айл дахиад нэг унаашиж. Айл нэг унагаашиж би бүр аймар авна. Come on. Аль вэ? Талан Sapphire. Хоёр үржүүлж чадсангүй. За дахиад хараатай. Байж. I got this, I think. За яг хөө 2000 доллар ашиг хийж байгаа юм байна. 2800 баталтай. Давгүй. Энэ ихтэй ер нь бол гоё эхэлж байна. За энэний дээрэмч төхөө. Энэний дээрэмч. Come on, CTS. Come on, энэ ч нэг Sapphire өнгөрчлөө. Талаван Sapphire. Тэгээд бас нэг хутганы зөрүүтэй гаднаа. Хоёр хутганы зөрүүтэй. Би Sapphire унагаагаад дахиад нэмж нэг юм унгаахгүй бол ер нь ялахгүй болчихлоо. За жи. Гурлаа. Ядагчлаа ихтэй айл нэг авсангүй. Гэхдээ ингээ бодонгуут эхний battle дээр аймар ашиг хийсэн. Тэрийг л одоо ингээ дүндээ дүн болж байгаа юм шиг байна. Манийхэн дүгнэлтээр бол энэ бол нэлээд давгүй л харьцаа гэж байна. Нэлээд давгүй л харьцаг байна. Окей. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя, баяртай. Bye. Like дараарай..